Яасан. Улсын хурлын дарга ирэх мөшүүдэ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1 сарын 15-ны өдөр Монгол Улсын хурл өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчсөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт орш оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг хууль зүйн байнгын хороо 2023 оны 3 сарын 21-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Хууль санаачлагч улс төрд нөлөө бүх этгээдэд хамаарах субъектэд Монгол Улсын хурл суудлын бүхий намын дарга улсын хурл ажлаа шууд хариуцсан тайлагнаас гадна танд зүйлг байгуулгын дарга тэдгээрийн орлогч нарыг нэмж эдгээр албан тушаалтан болон тэдгээрийн хамаард үх этгээд бүх хэлбэрийн тендер шалгуулалтанд оролцохгүй байх Монгол Улсын ерөнхийлөгч улсын хурлын гишүүн Монгол Улсын ерөнхий сайд засгийн газрын гишүүн аймаг нийслэлийн засаг даргын албан тушаал эрхэлж байгаа хүн эсвэл түүний эхнэр нөхөр хамтран амьдрагч хүүхэд төрөөс хэрэгжүүлэх санхүүжүүлэх хөрөнгө оруулалт арилжааны шинжтэй төсөл хөтөлбөр эсвэл төрөөс олгох хөнгөлөлт баталгаа хандив зээл хүртгэгч эсвэл эдгээрийг гүйцэтгэж байгаа аж ахуй нэгжийн нөлөө бүхий хувьцаа хөрөнгө эзэмшигч хамтрагч байхыг хориглох эдгээр хориглолт хязгаарлалтыг зөрчсөн этгээд болон эрх бүхий албан тушаалтанд хүлээлэх хариуцлага зэрэг зохицуултын тусгаан хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт санхүүжилт шаарддаггүй гэж хууль санаачилж үтсэн бөгөөд хуулийн төслийг парламент эмээн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хурлаанаар хэлэлцсэн хуулийн төслийг хэлэлцэхээр улсын хурлын гишүүн ажиллаа. Улсын хурлын гишүүнийхээ бүрэн эрхийн хүрээнд нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт тооршуул тухай хуулийн төсөл өргөн мэдүүлж чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэх хэсгийг шийдвэрлсэн бөгөөд уг хуулийн төсөлтөө нэгтгэж хэлэлцэхийг дэмжиж байгаа талаар улсын хурлын гишүүн мөнгө хөргөл хуулийн төсөл тусгасан зохицуулт нь Монгол Улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 4-р хэсэгт заалтад заасан ажил мэргэжлээ төлөвтэй сонгох эрхтэй зөрчилж байгаа хэсэг. Улсын хурлын гишүүн дэлгэр сайхан хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлээд хуулийн төсөлд хүний сонгогдох эрхэд хязгаарлалт тогтоох эсэх. Улсын хурлын гишүүн инкамглан гишүүдэд Монгол Улсын үндсэн хууль заасан хоригдлыг хязгаарлалт үйлчилдэг бөгөөд түүний хамаарал бүх этгээдийг сурч боловсруулах эрхэд хязгаарлалт үйлчлэхээр заасан үндсэн хуулийн зөрчил мөн эсэх талаар Улсын хурлын гишүүн Сүхбаатар нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн төслийг нэр бүхий гишүүдтэй хамтран санаачлан боловсруулж баталгуулж байсан бөгөөд энэ хуулийг баримтлан ашиг сонирхлын зөрчлийн кемжүүр шалгууртаа болсон талаар онцлоод Улсын хурлын гишүүн БН хамгалан төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхэд дэмжиж байгаа бөгөөд улс төрд нөлөө бүхий этгээдэд давуу байдал олгох нөлөөллөөс ангид байлгах санаа зөв боловч хэлэлцүүлгийн үед төслийн зарим заалт үндсэн хуулийн зөрчил байгаа хэсгийг дурдсан болно. Улсын хурлын гишүүн БНК-2 хуулийн төслийн зарим заалт Монгол Улсын үндсэн хуульд нээх хэсэг талаар Монгол Улсын их хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 38-р зүйлийн 38-1 заасан хэсэг заасны дагуу эрхцүүн дүгнэлт гаргаулах асуудлаар мөн хуулийн 4-р зүйлийн 4-1-3 заасны дагуу гурмын санал гаргасныг хурлдаанд оролцсон гишүүдийн олонг дэмжээг болно. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олонгүй юу 72.7% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд
нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт тухай хуулийн төслийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хэлэлц гэсэн асуудлаар талаарах хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын